Вау, доош ардаа аймшигтай том урт. Үу. Йоо. За, миний үс мүс бүр юу болсон юм бэ? Oh my God. Өнөөдөр бол day 2, okay? Day 2. Өнөөдөр жинхэнээсээ өчигдөр тэгээд орж ирээд ядраад унтсан. Өнөөдөр жинхэнээсээ Аватарын нөгөө том юм руугаа аялна за юу. За, таатай зөв байгаарай. Тэгэхээр одоо өглөөний цайгаа уугаад тэгээд 9 цагаас гарнаа. Одоо 7:30 болж байна. Dashi run run run. I would like. Тэгэхээр өнөөдөр энэ газрын зургийн дагуу явна гэсэн. 景区的重要交通工具。景区内有乌龙寨一步登天、天波府等。The next station 杨家界索道上。 За, нөгөө нэг юм руугаа яваад да. Вау. За, ийшээ алхах нь дээ. Янgjиажи гэдэг газарт ирсэн байна. Одоо ингээд Hallelujah Mountain-ыгаа тойроод алхана гэсэн үг. Кики. Шууд бид нар 7 гэж босоод өглөөний цайгаа уучаал 9 гээл шууд хөдөлсөн за юу. Маш их хүмүүс, бүр орой байгаагүй их хүмүүс шууд жанжиж ярмжиж байгаа байхгүй өөрөө хувийн машинтай хятадууд. За, одоо ингээд би газрын зураг дээр харуулна ингээд хойд хаалганаасаа бид нар чинь голын хэсгээ дуусгацсан шүү дээ. Тэгэхээр одоо ингээд цаашаа ингээд шууд ингээд явж эхэлж байгаа байхгүй юу. За, тэгээ хамгийн эхний очсон газар маань юу байсан юм аа. Тэгээ бид нарыг ингээд ийшээ ингээд явангуут ингээд юу яана гэсэн юм. А нөгөө тэнгэрийн ингээд нэг юм escalator-ээр ингээд нөгөө cable car гэдэг шүү дээ. Одоо ингээд тэнгэрээр явдаг юм car машинууд. тэрэн дээр сууж болно гэсэн. Гэхдээ манай аи бид нарт хэлэхдээ, манай эгч маань бид нарт хэлэхдээ тэр юманд сууж байгаад алхаж байгаа гэсэн байхгүй юу. Тэгэхээр нь би чинь нөгөө хоёр Филиппин эгчтэйгээ цуг ингээд алхаал байлаа, алхаал байлаа. Тэгсэн чинь яасан? Буруу газар руугаа явцсан за юу. Бүр ингээ ерөөсөө тэр газрын зураг дээр зааж өгөөгүй газар руу бид нар яваал бүр уулан дээр яваал, яваал байсан, яваал байсан, бүр авираал байсан. Би чинь ядраал. Гэхдээ тэгж явсныхаа хүчинд аймар гоё барагтай хүн нэх зориглож очдоггүй. Үнэхээр гоё зураг авдаг хэсэг дээр очисон за юу. Maybe there's a good spot in there. So you just have to move on. Wow. This is what I said. Dig, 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 dig. Yeah. Right? This is the zip walking line. Yeah. Hallelujah. Hallelujah. Are you a Christian, by the way? Huh? Are you a Christian? No. Sorry. Done the steps. Уулан дээр аялж байна. Уулан дээр аялж байна. Hiking. Hiking. What do you want? Hiking. If you want, it's free. No. This one you should have brought like this one. That one. That We one. should change it. Yeah. Wow. Birds. And then there's no way down, right? What do you think? What? If there's no way down, we have to go back. We don't need to go back. Вау. Эмхээ жижиг юм дээр хүмүүс ингээд ялаа шиг шамбарлаж жижиг шиг болоо. Би сая өөрөө шамбарлцсан л да. За, би ирлээ гэдэг. Wow. Look at that. Look at the mountain. Hallelujah. За, хүмүүс зураг авах цаадууд явах явъя да. Hell no. 还没有尝过刚来的试一试免费尝，都要尝一尝。 So good. Like the best. 一定有烤肉串啊！ Тэгэл тэнд баахан гоё зурагнууд аваад тэгэл бууж ирж байхдаа бас нэг хэсэг рүү ороод ер нь тэр Жанжажээ үндэсний хувцас чинь яг тэр хавийнх нь үндэснийх нь хувцас нь юм мөнгөн эдлэл их хэрэглэдэг юм байл, ингээл хувцсан тэр чигээрэл ингээл мөнгөн чимэглэл ээмэг ингээл шажигнаал заяа. Яагаад вэ гэхээр их мөнгөө ингэж хадгалж байхаар зоосон мөнгөө хадгалж байхаар зүгээр зүүчихье гэдэг бодолтой хүмүүс юм гэнэ. Тэгээ нөгөөдүүл чинь мөнгөн эдлэлээ ингээл зүүгээл зураг мураг авахулж байгаа. Гэхдээ тэр нь үнэтэй заяа. Гэхдээ одоо миний нэг дэх зөвлөгөө болохоор ерөөсөө юу яагаарай. Тэр зураг авахуулдаг газруудаас нь битгий зугтаагаарай, зургаа заавал авахуулаарай. Үнэхээр гоё авч өгдөг юм лээ. Хямдхан 30 юан, 50 юан гэдэг үнэхээр гоё гоё олон зураг авбал 50 юан. Дээшээ ингээ гарах юм байна. Яасан аймшигтай юм бэ? One step in the heaven. Can I? Heaven хүртэл нэг шат. Okay. Гоё юм бэ? Би доош юм бэ? 站，你可能要站起来。 Wow, look at them. It's so far. So are we going to come back? Ah. Oh, sorry. It's okay. No, I mean like. No, we have to find the bylaw. 真的да. Нүү ингээ яваад ирсэн чинь энд нь ийм гоё зам байна. Вау. How are you? Оо чиш. 小心點。 Эндээс гарч ирээд аймар гоё харагдаж байна. Хотынх нь зураг авалдаг газар юм шиг байна. 来下一件。好，沒事。來姐姐，帽子拿高，帽子拿高一點點。За. 帽子拿高一點點。都是你幫我。再見。三二一。你把它花卡拿下來，花卡。 Вау, ингээ зураг авах юм байна. How long? Энийг авч идлээ. Хоёр их авч өглөө. Шээ шээ. 謝謝。 Okay, we go. Одоо бид нар тийшээ явна. Тэгээд би зөндөө олон гоё зурагтай болсон. Ингээд энэ чинь дурсамж штэ. Тэгээд зураг авахуулдаг хүмүүс дээр нь заавал очиод авахуулаарай. Тэд нар чинь ингээ хүмүүсийг холдуулж байгаа зөвхөн чиний зургийг ингээд бүр авч өгөн заяа. Ингээл аймар гоё уулны ингээл гоё зүү газар мэдцээд юм билээ. Тэгэл шууд зураг авахуулчаал хойшоо очиод тэр хэвлэдэг газрууд нь байгаа байхгүй. Тэгэл ингээл би энэ байна гэж хэлчихэнгүүт нөгөөдүүл нь шууд угаагаал иллюминатор үү тэ иллюминаторлож өгөөл тэгэл болоо. I believe we can. Сая тэрүүгээр алхаж ирээд тэгээд ингээд таарчлаа. Ёстой гоё. Энийг нөгөө cable машинаар явдаг юм байна. Гэхдээ энэ өдөр алхнаа. Yeah, I saw that chair from the one of the vlog, like people, especially children. Yeah, the old ones. The one I feel sorry for the one who's carrying them. Яг ингээл уулан дээр авирж би чинь барагтай замдаа ер нь бол юм иддэггүй хүн штэ. Тэгтэл ингээл аймар өлсөж байгаа штэ. Ингээл уулан дээр авираал тэгэл ингээл нэг мелон зелон шивга мивга сосисок мосисок ингээл идэх үнэхээр гоё мэдрэмж байсан. Агаарт ингээл уулсыг хараал, уулсыг алсыг ширтээл тэгээ дөрвөн ханны дунд амьдардаг хүн чинь ингээл тэр нөгөө хязгаар нь үл харагдах тэр уулсыг хараал юм идээл ингээл явах чинь үнэхээр яг сэтгэлийн таашаал юм билээ. За тэгээд ингээд цаашаагаа ингээд бид нар чинь нөгөө нууц зураг авахуулдаг өссөн явцсан ш. Тэгэл ингээд дээшээ мээшээ авираал ингээд уул муулан дээр зөндөө гарч байгаа маа тэр ингээд угаасаа хүмүүсийг дагаал яваад байхад гарчин заяа. За тэгэл явж байгаа л тэр нэг оройны хэсэг дээр гарваа. Тэр оройны хэсэг бол аймар гоё ингээд би энэ бичлэгийг тавьчих заяа. Тэгээ ингээл тэр орой руу гараал ингээл аймар гоё байгаа маа. Энэ хартаа манайхан. Манайхан. What is Namaha beautiful? Манайхан means everyone. Manaha, look at this. Yeah, I'm saying that in Mongolian. Ah. Манайхан хардаа. Everybody look at this. Yeah. Manahara is Mongolian. Welcome to my blog. Welcome to my blog. How to say in Filipino? Oh my God, it's like everyone, you mean? Magad and look. No. Maganda means beautiful. Ah, maganda. Take a look. It echoed. Ah! Yeah. Be careful with your phones. Says slope slippery road. 我在森林公园啦。 If the girl, do you remember the girl that took us some pictures? If the girl didn't come back, then there's really a way going down. Yeah. Because she came, she went this way. 10公里可能。 It says there are no crossings, but why did they open it? Maybe way back they have. Maybe it's just spot. Oh no, you don't go. За ингээ эндээс сууж эндээс гарч ирээд ингээ харж байгаа юм даа. Wow. There. Where? Аа. This is the hallelujah. Ямар гоё юм бэ. Wait, I'll get the Хайрхан минь, хайрхан минь гэхгүй. One more. Ямар гоё юм бэ. Another. Тэгэл ингээл тийшээ гараал ингээл авирах нь аймар зөө ингээл гол нь ингээл би нурчих үү л гэж бодож байгаа юм чинь ингээд аймар олон хүн тийш юм чи авираалангуут ингээл яг намайг гарсан чинь эвдрээд ингээд би ингээд доошоо ингээд уначих тэгээд үнэхээр л жоохон юм болохоор л уначих л гэж боддог юм лээ. Тэгээд нойлын ариун цэврийн асуудал дээр за ер нь бол ямар санаа зовхонгүй. Энэ тийм дүүрэн бие засах өрөөнүүдтэй. Тэгээд ер нь санаа зовхон байхгүй. Гол нь миний санаа зовж байгаа зовсон юм нь ерөөсөө л power bank. Утасны цэнэгээ яаж хадгалах вэ? Тэгэхээр ерөөс тэнд явж байгаа хүмүүс маш том power bank авч явахгүй бол болохгүй юм билээ шүү. Тэгээд сүлжээний хувьд санаа зоволтгүй өстой. Тэр уулын орой дээр байна уу, ёроол байна уу, тэр өвөр хэсэг байна уу, ой модонд байна уу? Сүлжээ мүлжээ бол тасархай барина. Энэ тэнд ингээл нөгөө China Telecom. Яаж байгаа би чинь China Telecom юм аа. Тэгээд China Telecom ингээд шонгууд нь ингээд босцсон уулын орой дээр. Тэгэл нөгөө миний интернет систем бүр амьдралдаа орж байгаагүйгээр хурдан орж байгаа юм чинь. Аль ч өндөрлөг дээр нь гараад ингээд харсан гэсэн яг адилхан уулуудыг харан заяа. Ер нь л яг адилхан уулууд харагдаад байгаа чинь ингээд хаднууд ингээд босцсон тий. Гэхдээ тэр болгоныг ингээд харахгүй ингээд тэр хаднуудыг урдаас нь харахгүй, ардаас нь харахгүй гэл. Явах хэвээр яг замаараа яваад байгаа байхгүй нөгөө нууц газар руугаа орчоод дараад нь ингээд зам руугаа ороод дахиад явж байгаа. Чам аватарынхаа уул харах гэдэг байгаа ш. Тэгээд Халелуя уул яг ийшээ байгаа гэд бас тийшээ явсан. Хүн төрөлхтний хамгийн анхны барьсан гүүрний цаана нь Халелуя уул байсан заяа. Яг Халелуя уулаа харсан чинь бол бусад хэсгүүдээс шал өөр мэдрэмж төрсөн. Oh. I see. Энэ жинхэнэ аватар нэм шиг байна. Ер нь энэ тэнд л дандаа л аватар шиг л харагдаад байна. Яг би алийг аватар сайн мэдэхгүй юм л Maybe даа. people again looking at pictures. Under heaven Yeah, under heaven. and avatar. Oh my God. Wow. За тэр bridge нь гинэ. Дэлхийн хамгийн анхны гүүр. Дэлхийн хамгийн анхны гүүр. Би сая тэрүүгээр явсан даа. Улаан зам. Ингээд bridge юм байна. Wait, this is really the Avatar mountain. 来到这里啊，我朋友现在还排了1个小时，排了 Oh, it's really scary down here. Яг нэг тийм гоё нэг юм уран зураг шиг харагдаад ах юм. Зурчихсан юм шиг. Ерөөсөө нүдээрээ бол ерөөсөө бодит харагдахгүй. Сонин байгаа. Би бодитын газар ирсэн юм л уран зураг шиг харагдаад байна. Where? Ямар сонин юм бэ? Гоё юм аа. I can't see. Аав ээж би ирлээ. And now I am full. Яг юу нь өөр байсан бэ гэхээр ингээд аимшигтай нэг юм гоё заяа. Тэгээ аимшигтай ч чааш ингээд үнэхээр сүрдмээр гоё. Өөртөө очиж харах байх зэ. Заавал очоорой. Бурхан минь. Ингээд ийм том том ингээд бүсүүд байгаа байхгүй юу? Одоо ингээд хойд талганаасаа орлоо. Автобусаар явлаа. Нэг том бүс тий. За тэр бүс нь болохоор бидний хамгийн анхны очсон бүс нь нөгөө cable car-тай бүс байсан тий. За cable car-тай бүсээрээ cable car-аараа дээшээ гарлаа гэхэд Халелуя уул руу. А бид нар тэр юмд суугаагүй болохоор тойрж алхасаар байгаад Халелуя уул руугаа авирч байгаа байхгүй юу? Яг адилхан л гэсэн үг зүгээр. Хялбар замыг сонгох уу, арай урт замыг сонгох уу? Би урт замыг сонгосон. За тэгээ Халелуя уул дээр гарахаар чинь тэр чинь ингээл нүл хоолны газар мазар аймар их хүнтэй зөө тэгэл зураг мураг авахулдаг хэсэг мэсэг гэд. Тэндээсээ буугаад хад руу явж байгаа байхгүй юу? Тэр. Одоо яг миний одоо яг энэ Халелуя уулнаас тэр уулнаасаа буугаад чамд хоёр сонголт байгаа за юу. Нэг нь болохоор юу нөгөө томоо лифтээр буух. Лифтээр ингээд ийм хадан дундуур буух. Тэр нь 60 билүү 60-аас 80 юаны. Би юуг сонгосон бэ гэхээр 2 цаг алхахыг сонгосон за юу. Үнэхээр гоё байсан. Сармагчин хармаар байвал зүгээр алхаарай. Нүл шатнууд байгаа за юу. Ингээд шат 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 2 цаг шатаад буусан гэл бод. 再向那边走。Одоо би камер далд хийлээ аймар. Вау. Энэ нөгөө fascinating terrace гэнэ. Террасан дээр ирчих шиг боллоо. Энэ замаар ингээ 2 цаг алхана гэнэ. Замдаа ийм гоё view тэй тарлаа. 这里景还挺好看的。真的，李博文来的时候开始跟着。 Нөгөө цахилгаан штэ ашиглахгүй болохоор ингээд л алхаал явж байна даа. Вау. Нэг яг гоё доор нь ирсэн байна шүү дээ. Ус хоржигноо л голих голих гэнэ гол горих хоржигноо л. Golden Whip Stream. Waterman highway. Тэгээд 2 цаг шатаар буусан. Шатаар бууж байхад үнэхээр хэцүү хэрнээ үнэхээр гоё байсан. Замдаа дүүрэн сармагчингуудтай таарсан за юу. За одоо сармагчингийн түүхээ ярья. Би сармагчин тэнд байна гэж бодоогүй байхгүй. Би чи ингээд сармагчин ингээд амьтны хүрээлэнгийн шилний цаанаас харж исэн болохоос биш яг хажууд ингээд гүйж байгааг би анх удаа харж байгаа байхгүй. Тэгээд л би нөгөө нэг цүнхэн дээр алим бэлдсэн явж исэн. Тэгээ энэ сармагчин хэрэг таарад ингээд миний цүнх авах гээд л өгөн дөө гээд ингээд bargain хийх гээд байгаа юм биш наймаалцах гээд байгаа юм биш. Тэгсэн чинь ингээд сармагчингууд яваал байж исэн чинь нэг ээж сармагчин ингээд хүүхдүүдээ ингээд цэвэрлээл бөөсийг түүгээл за. Тэгээд л би тэр хүүхдүүд над руу ингээд бүр юм ингээд өрөвдөлтэй хараад байсан байхгүй. Би үлбэрч өглөө тэгээд л яг манай дүү шиг харагдаал за юу. Манай дүү чинь нэг сармагчин шиг амьтан байдаг байхгүй. Тэгээд л би дүүгээ бодоол хөөрхий дөө за нэг энд алим өгчий гэсэн чинь манай хоёр филиппин эгч байж цүнхээ нууж байгаад алимаа өгөхгүй бол цүнхийг чинь мэдчих шүү дээ булаалтай шүү гэхгүй. Тэгэхээр би за гээд л цүнхээ нууж байгаад л алимаа өгсөн чинь алим ингээл гаргаал ирж байгаа байхгүй. За одоо энийг алим бооцоо. Би ингээл цүнхнээсээ ингээл гаргаад ирж байгаа байхгүй. Ингээ гаргаад ирсэн чинь пүү тэндээс харагдаж байгаагүй том мом ийм том мом сармагчингууд за юу. Жижигхэн жижигхэн нөө миний ууланд тоочгож байгаа сармагчин чинь ийм жижигхэн сармагчин байгаа шүү дээ. Эмхэн сармагчин. Тэр мэрэнднээс зөрсөөл өстө бүр гүйж ирж байна. Би чи айгаал өстө тэр ингээл нөгөө шатан дээр нь тавьчаад гүйгээд явж байгаа шүү дээ. Тэгсэн чинь би манай жижигхэн сармагч авсан болов уу гэсэн чинь нөгөө аймар хөгшин бүдүүн сармагчин зүгээр шүү жижиг сармагчин ингэж түлхснэ. Аймар том алим юм аваа явчихдгийн. Тэгээд 2 цаг буугаал байж байсан чинь тэр уулынх нь доор ингээд юм хүрхрээтэй. Тэгээд би тийш нь яваагүй ч гэсэн тэр хэсэг тэр чигээр юм оксижен хүчил төрөгчийн ой гэж байгаа байхгүй. Ихэнх хүмүүс тийш нь очдоггүй юм билээ шүү дээ. Тэгээд л би очоод тэгээд л. Тэгээд л эгч нартайгаа буугаад ядарч өгөх гэж байгаа юм хоол. Ийм газар хоол болно. Which one is there already? Joanna, two, энэ байна. 3, 3. The fish, still fish taste. Still fish. I was gonna eat. It's crisp. It's crispy. Энэ дотор нь corn байна за юу. Энэ нь бол зүгээр л амт. Энэ загас байна. Тэгээ болоо. За тэгээ хоолнд орж дуусчаал нөгөөдөг чинь нөгөө чинь хоолоо идэл. Тэгээ ер нь тэндхийн хүмүүс чи их тэр нөгөө өмхий төфүг аймар иддэг юм лээ шүү дээ. Stinky tofu те нөгөө хав хар өнгөтэй нэг аймар үнэртэй юм л та. Тэрнийг аймар иддэг юм лээ. Миний бодлоор ингээд ийм их уул мууланд авирдаг, ийм өртөө нутгийн хүмүүс бол тэр төфүгээ л идэх байх. Хүч ордог байх.. Нөгөө нэг гоё газар руу чи ингээд тойроод, ингээд одоо нөгөө уулнаасаа буучихсан хүмүүс чи ингээд тойроод нөгөө хамгийн алдартай cable car-уудтай яг Hallelujah Mountain-а бүгдийг уулаа бүгдийг нь харж болдог, нөгөө дээгүүр ингээд тэнгэрээр явдаг. Тэрэнд нь суухаас өөр аргагүй зөө, угаасаа өөр гарч байхгүй, би чинь хойд хаалга руу гэр лүүгээ явах гээд байгаа шүү дээ. Өөр гарч байхгүй. Тэгээ нөгөөтгөндөө орой суусан чинь юу ч харагдаагүй заяа. За, өнөөдөр ингээд 3 дахь өдөр. Тэгээд сүүлийн өдөр би өнөөдөр орой вагондоо сууна. Тэрнээсээ өмнө нөгөө очиж чадаагүй цэцэрлэг хүрээлэнд очих гэж байна. Yeah, I only have the winter clothes and that's it. A paddle. Who was this by? Maybe the guy who discovered this, maybe, I don't know. 它是纯铜制造的，当年在设计的。 I can smell the peach. 这边的饮料、矿泉水、方便面、现炸的 Oolong tea? Okay, I will wipe it with this. Yarn? But because of this bamboo. This cup is so cute. Oh. Go, go, go. Let me take a photo. Really? Lucky you, lucky you. Lucky you. Wow. I think they're from. La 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 la. La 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 la. 来来来，快点来卡，卡过去，对。 За. Аа, нөгөө нэг ЮНЕСКО-д бүртгэгдсэн газрынх нь хамгийн ойрхон хэсэгт нь ирсэн. Уултайгаа хамгийн ойрхон. Энд хадтай хамгийн ойрхон харагдсан. Вау, ингээл хүрчиж хэрч байна. Аа. 拍你照，别听人家说，你也听不懂。好吧。我不送。 За, тэгэл ингээл зардал мөнгө бол нэлээ их болсон. Ер нь бол онгоцны зардал бол Шанхайгаас Жанжажээ рүү бол 1000 юан гэсэн. Тэгэхээр миний аялал ийм болсон. Тэгээд та бүгднийг аялаасай гэж хүсэж байна. Бас би уураг авсан шүү дээ. Гоё юм уу? За. За, тэгээд дараа дараагийнхаа аяллаар уулзцгаая. Дараагийн аяллаар уулзцгаая. Bye bye.